Чухал шударгаар шуурхай урдын нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөр хийж байна. Яагаад одоо файл үрхэн миний функшныг зөвлөх ажлыг одоо хийж байгаа. Ордны таймаас ухамсаргүй үйлдэлээс олж та яг энэ хавийн айд өгөхөд бол хохирч байна гэдэг. Өдөрт та бүхэн дараан амар амгалан айлтгая. Эрдэнэ хотод 21 цаг ирсэн байна. Энэ өдөр Орхон аймагт болж өнгөрсөн үйл явдлын мэдээллийг хүргэхээр чухлын шударгаар шуурхай урган нураатаагаар оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Мэдээллийн хөтөлбөрт анхаарлаа хандуулно. Амьд мал махны төрөлжсөн 5 эрдэнэ худалдааны төвд өргөтгөлийн ажил хийгдэж байна. Тус өргөтгөл баригдсанаар амьд мал махны худалдаа, малын гаралтай түүхийн эдийн томоохон цогцлбор бий болох юм а. Малын түүхийн эд бүтээгдэхүүн арьс шир ноос үлэнгийн үн өнөөгийн зах зээлд уналтанд ороод байна. Энэ асуудлыг зайлшгүй шийдвэрлэх шаардлагатай тул Орхон аймгийн амьд мал махны төрөлжсөн зах болох 5 эрдэнэ худалдааны төвийн удирдлагын зүгээс орон нутгаас газар хүсч дахин өргөтгөл барьж байна. Мөн тус өргөтгөлд арьс шир үлэнгийн цехийг ажилуулахыг зорж байгаа юм. Ингэснээр малын арьс шир түүхийн эдийн анхан шатны боловсруулалт хийгээс гадна орон нутгийн малчтаас ноос худалдан авч анхны английн ялгалтыг хийх зах зээлд боломжит үнд хүргэх боломжтой болно. Өөрөөр хэлбэл малын гаралтай түүхийд махны худалдааны томоохон хэмжээний цогцлбор байгуулагдана гэсэн үг юм а. Яг ер нь бол анх одоо амьд малын худалдаа эрхлэнэ л гэж төвлөрүүлнэ тэнд гэж эхэлжсэн тийм ээ. За яг одоогийн нөхцөл байдлаар бол одоо яг өргөжөөд бас одоо малын чон одоо ангаж шатны махны одоо ангаж шатны боловсруулалтыг хийгээд эцсийн бүтээгдэхүүн гаргаж одоо үндсэндээ бол хяам болоод одоо бас вакуумжуулсан тэгээ бүтээгдэхүүнүүдийг гаргаж байна. За энэ дээр бол одоо бас эрдэнэ хотын бас иргэдийн бас эрэлт хэрэгцээнд нийцсэн бас сайн бүтээгдэхүүн гаргаж байна гэсэн бас цаашаалыг бол авж байгаа. За яг нь ер нь бол амьд малын худалдаа тэнд одоо эрдэнэ хотод худалдан борлуулах гэсэн бүхэл одоо мал одоо тийш нь төвлөрүүлээд тэнд одоо үндсэндээ анхан шатны боловсруулалт хийгээд тэндээс гарсан одоо мал аж ахуйн түүхийд бүтээгдэхүүнүүдийг бол эцсийн бүтээгдэхүүн болох нэгдүгээрт одоо хамгийн одоо бидний озур хүсэж байгаа нь бол одоо хоньны нэхий болоод бүхэл адууны ширийг давсдах тэр анхан шатны боловсруулалтыг хийж зах зээлийн одоо бас зохих үн хүргэж бас цааш нь борлуулах энэ даваа талтай. Эрдэнэ хотод 2 том махны үйлдвэр байдаг ч гадагшаа махаа экспортлж томоохон бизнес эрхлэгчдийг дэмжин ажилтдаг. За тэгвэл дээрх өргөтгөл бүрэн ашиглалтанд орсноор орон нутгийн малчдыг дэмжсэн. Нутгийн бизнес эрхлэгчдийн эрх ашигт 100% нийцсэн ажил болно гэж үзэж байгаа юм а. Учир нь манай аймаг хангаан бүсийн төв тулгуур учир. Булган, Архангай, Сэлэнг аймгийн малчид Эрдэнэ хотыг тойрон амьдардаг бөгөөд за малчидтай ойрхон хамтарч ажилладаг гэлээ. Тиймээс энэхүү цогцлбор ашиглалтанд ороход 5 эрдэнэ захаас тусгаар компанийн мэдээлэлд 51%, за худалдаа эрхлэгч иргэдийн эзэмшилт 49% нь хариалагдахаар зохион байгуулна гэдгийг саналж байна. За цаашид итгэмжлэлтэй өндөр хүчин чадлын лаборатори ашиглалтанд оруулахаар төлөвлөд байгаа юм. Мал мах амьд мал байна шүү дээ. Амьд мал мах түүхийдийг үйлдвэрлэлийн болон уламжлалт аргаар боловсруулж ард иргэдэд үйлчилж байгаа. Одоо бол энэ түүхийд малын гаралтай түүхийдийг одоо яг нэг чиг төвдрүүлэх зорилготой ажиллаж байгаа. Энийгээрээ бол бид нар Орхон аймгийн ард түмэндээ эрүүл одоо хүнсний бүтээгдэхүүнөөр үйлчлэх. За тэгээд одоо малын гаралтай өвчин дэгдэхээс одоо урьдчилан сэргийлэх ажиллагаанд л одоо хувь нэмрээ оруулж байгаа гэж болж одоо Орхон аймагт газар байхгүй учраас тэгээд тойруулаад нөгөө үлэнгийн зээгт одоо газар олгоод байдаг. Тэгээд за одоо нэг 10 айл газар олгонгууд нөгөө 10 айл нь үнэг танартай байна гэдэг өглөө болгоны мэрэгжлийн гадна. Тэгээд хаагдчихад байгаа. Тэгээд одоо энд ирсэн чи одоо энэ дотор байна гэж энэ дотор бол үлэнгийн зэг барих ямарч нөхцөл бололцоо байхгүй. Тэгээд би одоо тусдаа нэг 2 айлын газар хүсэл явуулж байна. За 2010 оноос эхлэн анх 5 эрдэнэ худалдааны төвийг амьд малын худалдааг төвлөрүүлэх зорилготойгоор орон нутагт хувийн хөвшил хоорондын гэрээ хэлэлцээр байгуулж исэн юм. Харин өнөөдрийн байдлаар худалдаа үйлчилгээ тогтворжин малын гаралтай түүхийн эдийг эцсийн бүтээгдэхүүн болгон үйлдвэрлэж бага оврын махны цех ажилуулан амьд малын худалдааг хэвийн ажиллуулж байна. Улс орон нутгийн хэмжээнд жилээс жилд хавдрын өвчлөл нэмэгдэж байна. За мөн Орхон аймгийн тухайд ч гэсэн энэхүү өвчлөл нэмэгдэж байгаатай холбоотойгоор иргэдийн хэвтэн эмчлүүлэх шаардлага гарч байгаа юм а. За тэгвэл Орхон аймгийн бүсийн онцлогоо эмчилгээний төв за энэ сарын 1-ний өдрөөс эхлэн за шинээр бие даасан хавдрын тасагтай болсон байна. Энэхүү таатай мэдээллийг хүлээн авч үзнэ үү?
Сүүлийн жилүүдэд улсын хэмжээнд хавдрын өвчлөл ихсэж байна. За мөн үүний хажуугаар Орхон аймгийн хэмжээнд ч хавдрын өвчлөл ихссээр байгаа юм. За үүнтэй холбогдуулан 2010 онд хавдрын тасаг байгуулах тушаалыг гаргаж байсан. За үүнээс хойш 2014 онд Динж багийн эмнэлэгт 4 ортой, харин бүсийн онцлогын эмчилгээний төвийн хавдрын тасагт ердөө 2 ортой үйл ажиллагаа явуулж ирсэн байна. За үүнээс харахад хэвтэн эмчлүүлэгсний хувьд энэ нь хаана ч хүрэлцдэггүй байсан гинэ. За ингээд тус тасгаас олон жилийн хөөцөлдсөний үр дүнд энэ сарын 1-ээс эхлэн хавдрын тасаг нь шинээр бие даасан тасагтай болж хавдрын хөнгөвчлөх болон уламжлалт тасгийн нийт 15 ортоогоор үйл ажиллагаагаа явуулж эхлээд байна. Хавдрын тасгийн тухайд 2010-д 300 гаруй хүнд үйлчилдэг байсан бол за 8 жилийн дараа буюу 2018 оны эхний хагас жилийн байдлаар энэ тоо үзүүлэлт 3 дахин өссөн гинэ. За үүнээс харахад хавдрын эрт илрүүлэг өмнөх жилүүдээс харьцангуй сайжирсан нь харагдаж байгаа бөгөөд за нөгөө талаас иргэдийн хоол хүнсний тохиромжгүй хэрэглээнээс үүдэлтэй хавдрын өвчлөл ихсэж байгаа гэдгийг холбогдох албан тушаалтан онцолж байна. Хүмүүс ирээд данд хэвтгэхэд гэр оронтой нь ойролцоо төстэй ийм нөхцөл байдалтай заавал нэг 4 хамны донд өвчтэй өнгө твтэж байхгүй юм. Ая тухтай нөхцөл бүрдүүл хийсэн гэсэн бидний бас алсын зорилго байгаа. Тэгэхээр энд голлон ямар төрлийн хамтартай хүмүүс? За ерөнхийдөө аймгийн хэмжээнд өнөөдөр 911 хавдартай хүн байгаа. Хавдартай энэ хүмүүсийн маань ихэнх нь илэгний хавдар 40% нь илэгний хавдар. За цаана нэг 20% нь болохоор ходоодны хавдар. Энэ хоёр хавдар маань нийлээд нийт хавдрын маань 60 гаруй хувийг эзэлж байгаа. Нас хичнээн өндөр болох тусмаа өвчлөл ихтэй. Тэгээ ерөнхийдөө 45-аас 60 насны хооронд бол ихэнх нь хавдраар өвчлөж байна. Одоогийн байдлаар хичнээн өвчтөнд хэвтэн өвчлөж байгаа юм. Өнөөдрийн байдлаар бол 5-аас 6 өвчтөн л байна. Энэ ер нь бол тасаг маань дотроо бас нэг уламжлалтын бас палат байгаа учраас хүмүүжлэх нь бол 5-6 хүн л хэвтэж байна. Шинээр байгуулагдсан хавдрын тасаг нь өмнө нь хүүхдийн хүлээ авах буюу хүүхдийн тасаг байсан байранд шилж оржээ. Өмнө нь хүүхдийн тасаг байсан болохоор харьцангуй цэвэр за 5 тухтай орчныг бүрдүүлж засвар үйлчилгээ хийх шаардлага байгаагүй хэмээн эмч ажлагчдын зүгээс ярьж байна. За харин хавдрын тасаг нэгдснээс иргэд өөрийн гэсэн 5 тухтай орчинд үйлчлүүлж мэргэжлийн зөвлөгөө авч ойчир дараалал багтай хэвтэн эмчлүүлж байгаа нь тасгийн эмч ажилчдад таатай байгаагаа мөн хэлж байсан юм. Ер нь бол тасаг маань орны тоо бол хүрэлцээний хувьд бол муу байгаа. За ямар ч гэсэн эхлэлээ тавиад энэ тасаг маань үйл ажиллагаа явуулж байгаа учраас бол аль нэг өөр тасгийн дотор нь нэг 2 ортой энэ төр явж ирснийг бодвол нь бас бидний хувьд бол сэтгэл таатай байгаа. Гэхдээ цаашдаа бид нар бол орныхоо тоог нэмэгдүүлэх, орчноо сайхан бүрдүүлэх ийм шаардлага бол байгаа юм. Санаачлагууд бол байгаа. Тэгээ яг нийт ард түмэн маань бас л айл гэрт энэ өвчин маань ямар хэмжээний санхүүгийн хүндрэл, сэтгэл санааны ямар их хүнд гар цохирлыг авчирдаг үлээ. Энийг ойлгож байгаа мянган хүмүүс байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бас энэ тасагт бас тодорхой хэмжээний бас сэтгэл зүйн болоод материалын дэмжлэг үзүүлэлт бид нар таатай хүлээж авна. Тиймээс хэвтэн эмчлүүлэгчдийн ар гэрийн зөвлөл байгуулж хавдрын тасгийг тогтжуулах хандивын аяныг өрнүүлээд байна. За тухайлбал Медипас эмнэлгээс нэгд палатыг иж бүрнээр нь тогтжуулж өгөхөөр болсон байна. За мөн ар гэрийн зөвлөл байгуулж хандивын аяныг өрнүүлж эхлээд байна. За хавдрын тасгийн эмч ажилчид цаашид тасгаа хэвтэн эмчтүүлэхсээр гэртээ байгаа юм шиг тийм таатай орчныг бүрдүүлэх зорилтыг тавин ажиллаж байгаа бөгөөд хавдрын тасагт нэн шаардлагатай байгаа эд зүйлс компьютер, принтер, ус цэвэршүүлэгч, эмчийн ширээгээд за эмч ажлагчдад шаардлагатай тавилах хэрэгсэл юм а. Тиймээс иргэд болоод аж ахуй нэгж байгууллага, орон нутгийн удирдлагууд за энэхүү тасгийн тогтчлолтод анхаарлаа хандуулж аянд нэгдэхийг уриалж байгаа юм а. Солонгос улсын Гоянкотоос за ангаах ухааны чиглэлд амжилттай яваа доктор профессорууд за Орхон аймагт ирж эрүүл мэндийн тусламж үйлчилгээг үн төлбөргүй үзүүлж байна. За тодруулж хэлбэл эрүүл мэндийн нарийн мэргэжлийн үйлчилгээг үн төлбөргүй хийж за түүнд тохирох зөвлөгөө мэдээллийг бас өгсөн байна. Нийт 4 их эмч, сувилагч, орчуулагчийн хамт 20 гаруй хүний бүрэлдэхүүнтэй баг ажиллаж байна. За харин үзлэг онцлогоонд хамрагдаж байгаа иргэдийн тухайд нарийн мэргэжлийн эмч нараас нь өвчтний нэрс мөн өрхийн эрүүл мэндийн төвүүдээс оншин тодорхойгүй үзлэг онцлогоо хийлгэх шаардлагатай иргэдийг хамруулж байна гэлээ. Өнөөдөр манай Орхон аймагт 15 цаг хүртэл ажиллаад буцахаар байгаа.
энд үзүүлэх өвчний тоог бол нарийн мэрэгжлийн эмчээс нь бол нэрсээ авсан. За мөн өрхийн эмч нарт бол одоо энэ чиглэлийн эмч нарыг ирнэ гэсэн мэдээллийг хүргэсний дагуу яг энэ оншин тодорхойгүй байгаа, ялангуяа бол онш тодорхойгүй байгаа ийм хүмүүстээр зөвлөгөө авахаар өрхийн эмнэлэг болон нарийн мэрэгжлийн эмчнараас одоо нэг эмч бол 20 хүн үзэхээр энэ квотатай байгаа. Нийтдээ 4 эмч маань 80 одоо хүнийг үзнэ. Гэхдээ одоо энэ 20-оор одоо хязгаарлагдахгүйгээр маш олон одоо үзүүлэх, оншоо тодруулах юм хүсэл эрмэлзэлтэй эрэлт хэрэгцээ бол бас нэлээд ихтэй ийм байна. Тэгээд ингээ өвчтөрөөс хойш ингээд өвчтөнгүүдийг ингээд үзээд миний сэтгэлд хамгийн их одоо ингээд үлдсэн юм гэх юм бол Монгол хүмүүсийн идэж ууж байгаа юм бол далайн төрлийн хоол ерөөсөө идэггүйгээс болоод тэгээд тэр йодын дутагдал гэдэг юм айгүй хорсноос болоод бамбаа булчирхааны дутагдал гэдэг юм айгүй хорсон байна. Тийм болох дээр зэрэг одоо тийм далайн төрлийн хоолыг төлхөө идэж хэрэглэх юм бол бас энэ өвчнөөр бас өвдөхгүй байх нөхцөл боломжтой. Тэгээд энэ бамбааг аяг хүндрүүлээд хүмүүс аяг хэрцэн байна. Тэгээ яагаад ингэ хүндэрсэн бэ гэж бодохоор зэрэг өөрснөө одоо нэг анхны шатандаа ерөөсөө мэдрэхгүй өнгөрснөөс олж хүндрүүлээд ирсэн байна. Тийм болохоор зэрэг боолж өгвөл бамбаа булчирхааны хамгийн анхны шатны шинжилгээ гэмэл цусын шинжилгээ өгөөд тэрүүгээрээ ингээд өөрийг мэдэрч болдог. Хоёрдугаар гэх юм бол өнгөт дуран эхо гэж ярьдаг ш тийм ээ. Эхогоор ингээд бамбаагаа харуулах юм бол тэрийг мэдэж одоо. Тэгээ энэ бамбааны дутагдал гэдэг өвчнийг бол ерөөсөө идэх боломжтой өвчин. Тийм болохоор зэрэг бид нар идэж одоо энэ идэж уух юмдаа жоохон анхаарчих юм бол бамбаагаар өвдөхгүй байж болно гэнэ. Үзлэг онцлогоонд цээжний хөндийн мис засалж уушиг зүрх судасны нарийн мэрэгжлийн эмч, мөн ходоод нарийн бүдүүн гэдэс, элэг цөсний нарийн мэрэгжлийн эмч, бамбаа дотоод шүүрлийн эмгэг, хавдрын чиглэлээр мэрэгжсэн ялангуяа давсаг буур шээсний зам, урологийн нарийн мэрэгжлийн эмч нар үзлэг хийлээ. Эдгээр эмч нарын тухайд мэрэгжлийн өндөр ур чадвар бүхий эмч нар гэдгийг Орхон аймгийн эрүүл мэндийн газраас онцлог хэлж байна. Оргил цаг мэдээллийн хөтөлбөртөө хамттайгаа үзэгч та бүхэнд баярлалаа. Үргэлжлүүлэн харилцагч байгууллагуудаас ирүүлсэн бизнес мэдээг хүргэж байна. Ачид ихт компани нь нийгмийн хариуцлагын хүрээнд өөрийн охин компани Ачид зис компаниар дамжуулан баялаг бүтээгч Эрдэнэ төлөвлөр компани болон өөрийн үйлдвэрийн үндсэн ажилчдад зориулан давуу эрхийн хувьцааг 2018 оны 9 дугаар сарын 14-ний хүртэл санал болгон худалдаж байгаа байлээ. Энэхүү давуу эрхийн хувьцаа нь Монголд анх удаа гарч байгаа бөгөөд ажилчдын бодит орлогыг нэмэгдүүлэхэд чиглэсэн үнэт цаас юм. Ачид зис компани нь санхүүгийн зохицуулах хороо үнэт цаасны төвлөрсөн хадгаламжийн төвд бүртгүүлэн зохих зөвшөөрөл авч давуу эрхийн хувьцаагаа хаалттай хүрээнд худалдаж байгаа бөгөөд компанийн зүгээс хувьцаа эзэмшигчдийн талаар мэдээллийн нууцыг холбогдох хууль тогтоомж журмын дагуу хадгалдаг тухай онцолж байна. Өнөөдрийн байдлаар Ачид ихт компанийн ажилчид гэрээ байгуулан давуу эрхийн хувьцаагаа эзэмшиж дууссан бөгөөд компани зүгээс хувьцаа худалдан авсан эхний 30 ажилчинд батламжийг гардуулан өгөх ёслол арга хэмжээг үйлдвэрийн хурлын зааланд зохион байгууллаа. Хөрөнгө оруулагч боллоо шүү дээ. Тэгээ залангаас энэ хүмүүсийн хувьгаар зэрэг одоо банкнд 15% хүүтэй хадгалж ирсэн бол 5% те авчираад ногдол ашиг худалдаад авахар зэрэг 30 жилд 30% одоо ашигтай байна те. Тэгэхээр тэр ажилч хүмүүс яхаа вөхөр зэрэг ажилдаа илүү шамдан те. Гэр орондоо одоо орлоготой мөнгөтэй болно те. Хүүхдүүдтэй зарцуулах мөнгөтэй те. Хувцс нартаа зарцуулах мөнгөтэй гэдэг нэг тал. Нөгөө тал нь болохоор зэрэг үйлдвэрлэлд одоо мэд мөнгө авлаа гэдэг нь одоо энэ цонхоор харагдаж байна те. Өөрийн цонхоо сайжруулах төсөл миний одоо сонсноор 14 төсөл хөтөлбөр хэрэгжиж байгаа те. Тэр хөтөлбөрт нь мөнгө нэрэгдэ. Банкнаас мөнгө авах үнцасаар мөнгө өсгөхөөр үнцасаар хийсэн ажилчдад хөрөмжтэй учраас энийг хийх сонголт байсан. 25 эрхийн хувьцаа гэдэг бол компани ашигаас үл хамааран ногдол ашигыг ямар ч тохиолдолд олгодог тийм давуу талтай хувьцаа байгаа. Тэгээд ачидхтын хувьд болохоор ерөнхийдөө нөөцийн хангалттай үйл ажиллагаа нь бүрэн тогтворчсон. Одоо санхүүгийн үед ямар нэгэн тийм хүндрэл байхгүй, шийдэл байхгүй тийм компани байгаа. Хууль эрх зүйн талаас болохоор ачидс хувьцаанд бүх Монгол улсын бүх хууль тогтоомжид нийцүүлж гаргасан ийм хувьцааг гаргаж байгаа. Манай ачидс компани охин компани ачидс компаниас гаргасан энэ давуу эрхийн хувьцааг авсан баяртай. Тэр бас нэлээ их аваар 6 номерын энэ батламжийг гаргаж авлаа. Тэгээд компанийнхаа удирдлагууд болон ачидс компаниудаа удирдлагууд баярлалаа хэлье. Бас одоо хугацаатай хадгаламжаас бас илүү өндөр хувийн хүүтэй байдаг. Тэгээд энгийн хувьцаанаас илүү
одоо бусдаас төрүүлж ногдол ашиг авах хэрэгтэй байдаг гэдгээр л энэ хугацааны давуу тал байгаад байгаа. Ачиг зэс компанийнхаа цаашдын хөрөнгө оруулалт хөгжил төвшлийн төлөө давуу эрхийн хувьцаанаас авж байгаадаас маш их баяртай байна. Энэ давуу эрхийн хувьцаа гэдэг нь ногдол ашиг тогтмол олгодог гэдэг утгаар нь бас эрсдэлгүй гэдэг утгаар нь энэ хувьцааг эзэмших болсондоо маш их баяртай байгаа. Давуу эрхийн хувьцаа санал болгох хугацаа дуусах төхөж байгаатай холбоотойгоор Үнэт цаасны BDC компани нь Орхон аймаг дахь өөрийн салбар дээрээ давуу эрхийн хувьцаа болон Эрдэнэс 5 толгой компанийн энгийн хувьцааны талаарх мэдээлэл бүхий сургалтыг үн төлбөргүй зохион байгуулж үйлдвэрийн ажилтнуудад дэлгэрэнгүй мэдээллийг өгч ажиллаж байна. Бидний амьдралд санаж дурсах аз жаргалтай агшин их байдаг. Аз жаргал бэлгэлсэн алтраа бяцхан үрээ хүлээж байх жаргалтай өдөр хоногуд мөнхийн хайрыг гэрчлэх 20 өдөр. Хөдгөн эрдмийн далаагаар аялснаа дурсан санах мөнгөн хонхны баяр. Амжилт бүхнийг хамтдаа бүтээлцдэг хамт олон жаргалтай завдунтай баяр гонгийн аль ч үед дэргэд байж түшиг тулгуур басан. Хайртай хүмүүс найз нөхөд энэ бүх хүмүүс бидний дурсамжтай мөнхөд байсаар байдаг. Таны энэ дурсамж бүрд хамгийн нандин оршин байдаг эрхэм хүмүүсийн бүх төрлийн гэрэл зургийг бид уран сайхнаар болгох болно. Эрдэнэт хотноо шинээр нэгдсэн Макс гэрэл зургийн студ нь жирэмсний зураг, амьд хамт олонны зураг болон өрх тусгаарлаж галах уламтай бадраах гэж байгаа хосуудтай зориулж хормын багц үйлчилгээг танд санал болгож байна. Хормыг хийхээр төлөвлөсөн эрхэм хосууд та бүхэн хормын багц үйлчилгээг сонгосноор студийн уран сайхны зураг, хормын үйл ажиллагааны бичлэг, хормын үйл ажиллагааны гэрэл зураг, хосуудын дурсамжит видео танилцуулгатай болох боломжтой юм. Мөн бид зургийн чанартаа илүү анхаарч бүх зургнуудтай хамгаалалтын хулга нааж өгөхөөс гадна таны угаалгасан зургнуудыг файлаар хуулж өгөх болно. Та манай студиэс зөвхөн зураг угаалгаад гаргалгүй зургандаа тохирсон жаз нэр амнуудыг сонгох боломжтой. Бид таны гэрэл зургийг тав тухтай тохилог орчинд таны хүссэн өнгө загвар хэв маягаар буулгах болно. Та биднийг зарим үйлдэлээрээ бид таны дурсамжийг хамгийн сайхнаар мөнхлөе. Хүний амьдралын хамгийн дурсамжтай агшин ой ухаанаас мартагдахч гэрэл зурганд тодоос тод үлддэг. Манай хаяг Номын телевизийн байр Макс гэрэл зургийн студ Захиалга өнгөн хотоос 7577 71 77. Энэ өдөр Орхон аймагт болж өнгөрсөн үйл явдлын мэдээллийг чухлыг шударгаар шуурхай өргөнөөрэтгээр 21 цагийн мэдээ танд хүрлээ. Мэдээллийн төгсгөлд ус загвар орчны шинжилгээний төвөөс ирүүлсэн хоногийн цаг агаарын мэдээнд анхаарлаа хандуулна уу? Баяртай үзэгчдээ.